болохоор YouTube эхлэхдээ сайн байцгаана уу? Energy Clinic Mongolia-гаас мэдчилж байна гэж эхэлдэг. Аха. За тэгээд эхлэе заяа юусэн. Окей. За. Сайн байцгаана уу? Energy Clinic Mongolia-гаас мэдчилж байна. За өнөөдрийн подкастаараа болохоор Asteria Tarot Cafe бит хоёр энергийн талаар ярихаар бодсон байгаа. Бүгдээрээ сайн байцгаана уу? Asteria Tarot Cafe байна. Asteria байна. Тий, Asteria байна. Яасан ч урт нэртэй энэ тий нэр. Яа. Asteria байна. Өнөөдөр би энергийн эмчилгээнд орсон түүх энергитэй анх яаж танилцсанаа ер нь бас хуваалцсанаа. Аха. Тэгэхээр ер нь энерги гэдэг талаар хүмүүс ойрт бол амар их ярьдаг болсон тийм ээ. Тэгээ бас тарот их сонирхоод тэгээд хүмүүс энергийн талаар улам илүү сайн ойлголт аваад байгаа юм шиг бас надад санагдаад байгаа. Найзын талаар юу гэж бодож байна? Ер нь угаасаа бас тэгдэм шүү. Ер нь ингээд ойрын үеүдэд сайн энерги, муу энерги, гэртээ гоё энергитэй байх тий. Тэгэл гоё энерги цуглуулах, гоё энергитэй хүмүүстэй уулзах гээд ер нь одоо өөрөө дэлхийн өөрөө ингээд нэг юм wellness чиглэл рүү айгүй хэрэгэд байгаа штэ. Бясалгал, manifest гээд тэрнтэй холбоотой ер нь энергийн талаар бол заавал яригдах ёстой сэдв болцсон байгаад байгаа юм шиг санагдаад байгаа. Тэгээд tarotтэй холбоотойгоор тарот одоо үзэл сонирхоод эхлэхээр бас энергийн талаар бол зайлшгүй ярих шаардлагатай болчиход байхгүй. Би өөрөө ч гэсэн ер нь энергитэй тэгж танилцж исэн билээ хамгийн анх огт мэддэггүй байж байгаад тэгээд ингээд таротоор үзүүлээд тароттой холбоотой ингээд энергиуд ялгаатай байгаад өөрөө энергийг ялгаж үзэж байгаа анхандаа тэнгүүтээ бас хүнд үзүүлэхээр миний энерги юм байна, тийм байна гэд ингээд юм гарч ирснээр байгаад энергийн талаар нэлийн мэдлэгтэй болсон юм шиг санагдсан. Тийм, ер нь таротоор үзэхэд тэгээд нөгөө хүний энергийн ийм блок, саад тотгор гэдэг зүйл амар ингээд сайн мэдрэгдэж гарч ирдэг тий. Тийм, тэгээ бас юм хүмүүсийн одоо энерги нь байж байгаад ингээд айгу өөрчлөгдөж идэг нэг хүнээ ингээд дахин үзэхээр тэрнтэй холбоотой энерги өөрчлөгдөнгүүд шууд ингээд ирээдүйд болох зүйл нь ч юм уу ямар нэг юм үйл явдал нь өөрчлөгддөг. Аха. Тэрнтэй холбоотой энерги гэдэг чинь амар чухал юм байна шүү дээ. Эрэг энерги чинь эрэг юмаа дууддаг. Сөрөг энерги бол сөрөг юмаа дууддаг юм байна шүү дээ гэдэг юм уу те. Ийм ойлголттой болоод эхэлж байгаа байхгүй юу? Би ч юм бол угаасаа нэг энергит итгээл энерги гээл юм хүн байгаад байгаагүй. Баг байхдаа нөгөө нэг айгуух санаад идэм ба. Баг байхад нэг юм secret гэдэг нэг ном байдаг байсан шүү дээ. Нууц гэсэн тэгсэрнээ тэрэн дээр юуны нууц вэ гэд тэгэхээр хүссэн юм өөртөө дуудах гээд одоо бодоод ихэд тэр яг энергитэй анх танилцчихсэн юм шиг байгаа. Гэтэ нөгөө энерги гэж мэдгүй юм манифестийн арга бараг заадаг ном шүү дээ. Тийм дараад нь тарот үзээд тарот сонирхоод явж байгаад угаасаа үзэж байгаа хүн болгоны энерги нь өөр байсан. Тэгээд заримдаа тарот үзэхээр хүн ингээд нэг юм асуудаг шүү дээ хүн үзүүлээд. Тэр хүн миний талаар юу гэж бодож байна гэдэг юм уу? За ингээд айгүй ингээ асуулт шүү дээ. Тэнгүүд үзээд явж байхаар тэр хүний талаарх бодол нь биш нөгөө үзүүлж байгаа хүнийх нь энерги нь амар их гарч ирээддэг. Айгүй хэцүү ингээл мөнгө санхүүгийн ч юм уу ажил төрлөөр ч юм уу хувийн амьдралынх нь ямар нэгэн асуудалтай ийм байвал тэр энерги нь гарч ирээд ерөөсөө нөгөө хүнийх нь бодол ингээд дамгаалж чадахгүй аль энерги дамгаа бодож байгаа ч юм уу энерги дамгаа стрессж байгаа ингээд төвөг болж байгаа тий төвөгшөөж байгаа тийм юмаа илүү их ингээд гарч ирээд тэгээд нөгөө хүндээ үзэж өгөхдөө яалтчгүй энэ хүн чи ийм байр байдалтай байгаад байгаа учраас ингээд өөрийг нь бодох бодол нь ийм жоохон бага байгаад байна. Энэ хүн энерги нь ийм биш үү гэд тайлбарлахаар бас хүмүүс нэг худлаа хүн үзээд байна уу гэд ийм юу гард юм шиг байгаа. Сэжиглэх сэжүүр. Тийм юм гард юм шиг байгаа. Тэгэнгүүт яг үндэ үгүй энерги яалтчгүй ингээд дамгаа байгаа энерги гараад ирчдэг. Заримдаа ингээд хүмүүс миний тэр ажил яахаар байна гэд асуунгууд ажил нь гарч ирэхгүй хайр дурлалын асуудал амар гарч ирдэг. Яг үндэ тэр хүн өөрийнхөө ажил дээр ерөөсөө санаа зовоогүй. Тэрэн дээрээ нэг стресстэйгүү, тоогоогүй байсан хэрнээ нөгөө хайр дурлал за энийг үзүүлээд ч яах вэ гэж бодцсон.
Тэгэл за би ажлаа үзүүлэе гэж үзүүлэнгүүт нөгөөх нь ажил нь юусоо гарч ирэхгүй ингээл нөгөө хайр дурлалын асуудлууд нь ингээ блоклчод гарч ирээд тэгэл яалтчгүй нөгөө хайр дурлалын асуудлыг уншиж өгөх хэрэгтэй болчдөг. Зэр байгаад юу н энергитэй айгуу сайн танилцсан юм шиг байгаа. Ялгаад. Аха. Тэгээд ингээд ярихаар угаасаа л ерөөсө хүний бодол бол энерги болж ингэж цацардаг байгаа байхгүй юу? Тийм. Хамгийн их юу бодож чинь тийм ээ? Тэр нь бодол өөрөө л энерги үүсгдэг. Тэгээд явандаа ингээд нөгөө жаахан юм мэдрэг болоод ирэхээр айгу амар шнэ за. Хүн ингээд хажуугаар зүрлөө надаа ингээд нэг юм сонин гинт бодол орж ирлээ тийм ээ. Би одоо ингээд эмнэлэгт явж байсан хгүй юу? Тэг надаа ингээд яа би ингээд хөл амар өвдөөд би хүлгүй олчвол яана гэдэг ч юм уу нэг юм сонин бодол гинт амар бодогдоод тэгээ ингээ эргэн тойрноо хажуу тишээ ингээ харсан чинь ингээ доголцсон хүн явж байсан хгүй юу? Миний хажууд. Тэр нь бүр яг ороод ирсэн гэсэн үг. Тийм, тэр хүний амар юм хүчтэй бодож байгаа энерги нь одоо надад бас ингэж мэдрэгдэхдээ миний бодол руу миний толгой руу ингэж орж ирж бодол болж дамжиж байна да тийм ээ. Тэгэхээр ерөөсөө л бодол гэдэг чинь өөрөө энерги болж цацарч идэг. Бас бидний толгойд орж ирэх бодлууд өөрсдөө бас энергийг ингэж хүлээж авч явах бас нэг хэлбэр юм шиг байгаа. Яг тийм юм биш үү? Бодоод бодсоор байгаа тэр нь ингээ ялгараад энерги болоод тийм. Тийм байна. Тэгэхээр одоо нэг зүйлийн талаар хэр хүчтэй бодож ийн вэ гэдэг бас амар чухал болчихж байгаа байхгүй юу тийм. Нэг зүйлийг ингээ хүчтэй бодоод тэр бодлын энерги ингээл нэмэгдээл энэ да. Тэгээд тэр энерги ингээд ихсээд ирэх тусам одоо сайн зүйлийн талаар бодсон байвал сайн энерги болоод сайн зүйлийг өөртөө татчихин тийм ээ. Тэр бодол одоо энерги болоод бийжээд бүтэж амьдрал дээр ингэж бийжиж бүтэж гарч ирэх үүсвэр нь тавигдж байгаа гэсэн үг байгаа байхгүй юу? Сөрөг байвал бас сөрөг энерги болоод саад дотгор хийгээд сөрөг зүйлийг амьдрал татах гэдэг. Угаасаа нөгөө нэг муу юм дуудаад гээл нэг тийм. Тийм, тэр бол ерөөсөө ортой л байсан байгаа хгүй бид нар ч одоо нэг жоохон муу юм хэлчихвэл түү муу ёр гээл те. Муу юм ингээд үннийхөө тийшээ 3 нулмал. Хоос юм тогш гэж очиж хоос юм тогшоолоо. Харин тийм тэгэл эхэлдэг. Тэр бол ортой л байсан байгаа юм л да. За найз энергийн эмчилгээнд бол орж исэн шүү дээ. Тийм. Энергийн эмчилгээнд орсон түүх анх орж исэн түүх бас яаж итгэж исэн бэ? За энэ их сонирхолтой. Одоо би баарныхаа түүхийг ярина тийм ээ. Тийм ээ. Хүлээлээ гэдэг байхгүй. Би ч анх энергийн эмчилгээнд болохоор яг ковидын үед бас орж исэн байгаа. 2021 онд юм байна гэхдээ бүр. 2021 онд ороод тэгээд тухайд ковид өдр тусаад бас нэлээд жоохон их чүчхүү болцсон. Тэгээд энергийн эмчилгээ хийлэх үү гэд нэг найз санал тавьчихсан шүү дээ. Ээжээ. Тийм. Тэгээд айгүй баярлалаа л угаасаа хийлгэж ийсэн. Тэгээ хийлгэхэд болохоор яг хийлгэж байхад бол угаасаа янз бүрийн мэдэрч байгаагүй тухайн үед. Яг юу нь өөрчлөгдөөд юу нь яагаад байгааг мэдээгүй. Гэхдээ угаасаа ингээд надаа анх эмчилгээ хийлгэхдээ энерги жоохон байж байгаад очдгий шүү гэж хэлж сануулж ирснийг айгүй сайн санддаг хгүй юу? Одоо ингээд шууд өнөөдөр ингээд ороод чи өнөөдөр ингээд учиргүй дэгж дэрвэл те. Тэгээд байхгүй ер нь ингээд алдаа мэдрэгдэн шүү гэд хэлсэн байсан. Тэгэл удаачгүй би яг энерги эмчилгээ хийлгээл удаачгүйгээс нөө шинэ ажилд орсон байсан. Тэнгүүтээ ажил дээр амар амжилт гаргаал эхэлсэн заяо. Тэр бол ингээд надад амар сонирхолтой газ. Яа тэгэхээр ингээд надаас бүр ингээд манай найзууд хөөе чиний ямар дуусаж дундэршгүй их энерги юм бэ? Чи яаж ингээд өдөржингөө ажиллачаад тэг ингээ оройн гараад угс шинэ ажилд орсон нөгөө ч бас гарч орж байгаа шүү дээ ажлынхантайгаа. Тэнгүүт ингээл өдөржингөө ажиллаад манай ажил чинь бас нэлээд илүү цаг суулгадаг. Тухайн үед бас илүү цаг суулаа муулаа гэж гомлоод иж чадахгүй дөнгөж шинээр орсон. Ингээд баг
7 8 за 8 9 гэж тарах бол баг зүгээр ингээд жирийн таралт байгаа байхгүй юу? Уул нь 6 мургаа гэж тарах хэрэгтэй шүү дээ. Тэгж чадахгүй бүр ингээд 7 8 хүртэл суугаад цаг авч суусангүйгээл 10 хүртэл заримдаа суулгаж муулгана. Тэнгүү тэгж сууж яснаа гарч ирээд шууд гарч ороод нөгөө ажлынхантайгаа танилцаж манилцаал зугаалan мугаалгаар яваад буцаж хурж ирэл амар ажиллаа гээл ирч хүчтэй. Тэгээд дөнгөж ажилд орсон гэхэд амар их магтуулж исэн. Бүх юм ингээд нэг юм сонио замын цэвэрлсэн юм шиг хүн урагшлаад идэг да. Аха. Тэгээд байгааг бүр ингээ айгуу сайн мэдэрсэн бохгүй юу? Нэг юм би амар аттай болсон юм шиг. Нэг юм нөгөө нэг юм Линдси Лохангийн нэг тоглосон кино эдэг штэ үнсэлцээд нэг аз авчдаг. Тийм. Яг тэр нь тим юм болцсон юм шиг ингээд би бүр амар аттай бүх юм ингээл ногоон гэрлэр намайг очихоор ногоон гэрл тасдаг ч юм уу те. Тийм нэлээ юм амар ирч хүчтэй ингэж яваад тэгээ тухайн үед өөрийгөө би өстө энерги имчилгээнээс болчлоо гэж мэдэхгүй штэ. Хүн анх ингээ хийлгсэн байсан болохоор өөрийгөө л амар алаад ин гэж бодсон. Тэгээ байж агаад дуусч байгаа хгүй нөгөө энерги нь хөрхи ядраал ингээл тэгэл яг хөө мэдээч ингээ гоё юм бодоо явж исэн болохоор тухайн үедээ гайгүй. Тэгээд дахиад нэг энерги имчилгээнд орсон юм. Бас юу ч боллоо да бас ингээл орсон чинь дахиад айгүй юм их хүчтэй болсон. Тэнгүүт нь эн чи яг энерги имчилгээ хийлгэсний дараа нэрээ ингээд байж агаад энерги нь орж ирээд айгүй юм азтай одтой ийм болчтой юм байна да гэд. Тэгээд энэ бол ингээл айгүй азтай энтер гэдэг жоохон шашны юм болоод байгаа шүү дээ тийм. Тэгээ бүр эргэж буцалтгүй итгээд тэгээд яг юм имчилгээний журмаар хийлгсэн нь гэх юм бол нөгөө нэг хоёулаа шоудаад бид хоёр ингээ амар шоудаад бар нь бүжгэлжсэн байхгүй юу? Зүрхтэй яг спикер урд тест амар бүжгэлжсэн чи гуруулаа хийсэн гэдэг. Тийм. Гуруулаа байсан чи манай нэг найз намайг ингээ зүгээр ингээ хальт татсан чинь миний хөл өвдсөн. Тэгээ миний ер нь ингээд хар багаасаа үе мөч өвдөж байгаа. Ялангуяа 2 өвдөг нийлэн өвддөг гэхгүй юу. Тэгээд нэг юм 2 яс хоорондоо ингээд салаад ховлноосоо гарч байгаа юм шиг бүр тийм юм мэдрэмж төрдөг. Тэгээд химээ гардаг тархных гээд яа харин тэгээд нэг өвдчих юм бол ер нь бол дор хаяж 3 хоног би бол хэвтэртэйдэг гэхгүй юу. Ерөөс ингээд нөгөө үеэрээ хөдөлдөггүй учраас хөдөлгөөр ингээд хавдчихдаг өвддөг учраас 3 хоног ингээд хэвтдэггүй. Тэгээ би тэрийгээ бол баг өвдөөд тухайн үедээ гэхэд нэг 10 жил болцсон байсан хангалттай. Тэгсэн чинь нөгөө манай нэг найз намайг амар татаад миний хөл ингээд тарах гээд тэр манай найз хүчтэй татсандаа ч биш угаасаа ингээд эзгэн тарах юм бол зүгээр алхаж явж байгаа тийм болцдог. Тэгээд би чинь тэнд сөхөрж унаал айгүй хямраал тэ цаашаа ямар шоудах боломжгүй болсон хөл нь өвдсөн. Тэгээд дараагийн 3 хоногийн ажил бол будаа штэ. Тэгэл за би одоо ингээл дууслаа гэд сууж исэн чинь нөө чи гинт бааранд учир зүггүй нэг юм ингээл агаар дээр гараараа хийгээл цэвэрлээл тэ. Одоо тухайн үед бодоход цэвэрлжсэн юм шиг өвдөгний ажил очоод нэг юмын түүгж байгаа юм шиг юм хөдөлгөөн хийгээл нэг юм гаднаас хүн харсан тэрийг анзаарсан бол амар хөвгчлөлтэй харагдахаар би ингээл сөхрөө суусан. Тэг яг үнийг хэлэхэд одоо яг үнээл хэлээ. Тухайн үед ингээд чаа тим юм хийгээд хаад миний бараг жоохон бухимдуу байсан байхгүй би угаасаа хөл өвдсөн байсан болохоор одоо үнээл хэлээ гэж. Тий. Муухай бараг хэдэн жилийн дараа ч үнээл хэлээ да 5 6 жилийн дараа. Яа өстө өвдөг амар өвдөөд ингэж яхад чи юу хийгээд байгаа юм бэ? Угаасаа зүгээр болохгүй штэл гэж би бодож исэн. Яг тэгэхээр угаасаа 3 хоног хэвтэртэйдэг надад тэр бол айгүй юм жоохон шашинлаг санагдчихж байгаа юм чаа. Spiritual санагдал хийсвэр гарт баригдахгүй нүдэнд харагдахгүй учраас миний хувьд тэр чинь бол хийсвэр л зүйл байгаа юм чи энерги имчилгээ нь. Тэгэл ингээл юм самнаад байгаа мó яагаад байгаа ингээл авч маавал цэвэрлжсэн нэг ч удаагүй маа тэгжсэн за болцоо одоо зүгээр босоо зогсдоо гэд би бүр юу яриад байгаа юм бэ тийм амар юм байдгүй ингээл бодоол босоо зогссон чи нэрэ зүгээр үнэхээр би бүр итгээгүй за тэгэхэд юу вэ нэрээ is this happening тэгэл найз буцаад бүжиглээл яваад өгсөн биз хамгийн амар шууд буцаад бүжиглээл юу алхаж гიშгэж чаддгүй юм чинь тэнд эргүүл бүжиглээд байгаа юм чинь буцаад тэгээ би гэхдээ дотроо
стил цаас байгаа штэ. Миний дотор бол одоо л хэлгээгүй чи арай итгэхэд хитрхи гоё те. Тэгэнгүүтээ за энэ байж байгаа буцаад өвдөх байх гэдэг хүлээлттэйс ахгүй нөө. Ихэнх үедээ нэг юм халуун бахта нэг өвчин гайгүй байжсна буцаа амар өвдчихдэн штэ. Аха. Тэгэх юм бах гэ баг хөлөө өвдөхийг хүлээгээд байгаа маа тэр шүнжэнгөө. Хүн чинь зүгээр тэгээ маргааш нь бас зүгээр би 3 хоног ажил алдаагүй зүгээр. Тэгээл яг бүр ингэ сүсгэлсэн байд юм аа. Энерги имжлэг бол. Тэгэхэд над би болохоор найзыг тэгж нөгөө хөл мөл нь өвддөг гэж бас тэгээд унаад өгдөг гэж юусэн мэдтгүй байсан. Яг ингэж харж байгаагүй мэдж байгаагүй бас яг сонсоочгүй байлоо. Тэгсэн чинь нөгөө хамт явж исэн найз болохоор наа чи харин ингэдэм аа ингээ нэг хөл нь өвдчихөөр ингээ унаад одоо юус босч ирэхгүй одоо ингээ худлаа боллоо гэл амар сериусны цаа чи амар serious царайтай тэгэл би айгаал үе тийм юм уу яана одоо тэгвэл гээл хэмжлэгээ хийчихээ гэл ерөөсөө тэр баарны голд тайзан дээр спикерийн хажууд зүгээр би ч яг тайзан дээр суудсан тэгээ Хүмүүстээ согтууных анзаараагүй л ах эсвэл 3 согтуу хүүхэн юу игээд байлаа гэж бодсон. Харин чи одоо тэгээд 3 согтуу октод алж гин гэ. Тийм айгу хурдан ч хийсэн чи газ ингэж зүгээр суужийн хооронд газ хийгээл газ босгож ирээл газ үргэлжлүүлээл бүжиглээл ерөөс хизээч тийм болоогүй юм чи 3 баарнаас гараад яваад өгдөгнээс. Тэр чин гэхдээ найз нь яг дөнгөж сураад энерги имжлэхээс сурчаад нэг удаагүй бас жаахан гүнзгийрүүлээ сурцсан ч байсан. Ер нь бол тэр удаагүй байх үедээ би бас арай хүчтэй байсан хгүй юу? Бяцлал өдр хийдэг тийм арай ойрхон. Амар сайн хийдэг. Ер нь хамаагүй хүчтэй байсан. Одоо модогоо бодвол эсвэл яг тэр үеийн дараагийн үеийг бодвол тэгэхэд амар хүчтэй байсан. Тэгээл амар хурдан зөрөөсөө имжлэгээл хийчихгээл шууд. Тийм тэр бол сүсгэлмээр байсан. Тэрний дараа чинь тэгэл ерөөсөө сүсгэлээл би чинь таньдаг мэддэг бүхэндээ яриад ээж мэж очиж яриад миний хөлийг ингэсэн гээл. Ээж бас итгэхгүй нөгөө нэг яг юун дээр нь байгаагүй. Яг тухайн мөчтөд нь байгаагүй. Би амар удаан тэгээ өвдсөн болохоор ээжэд бол тэр бас айгүй хол исэн юм шиг байна. Тийм баха. Ер нь ингээ жаахан юм сүсгтэй итгэл үнэмшилтэй байхаараа хүмүүс ер нь энерги имжлэгээч гэсэн хүрх нь арай одоо ойр байдаг л та илүү сайн хүрдэг гэх юм уу. Одоо ер нь бол хамгийн энгийн энерги имжлэгээний жишээ гэх юм бол тийм ээ. Зүгээр ингээд ганданд очиод ном уншуулах байхгүй юу. Тэр чинь ингээд сүсэглэж суухаараа номын хүчийг илүү авна гэж ярьдаг та. Тэнд бол зүгээр одоо зайнаас тийм ээ. Зайнаас ч бай, оройс ч бай. Ном уншаал номын хүчээр тэр бохир энерги саадуудыг ингээд устгаж цэвэрлжлүү өгч ийн л гэсэн үг баггүй. Тийм болохоор ингээд ном уншуулсны дараа хүчтэй ном уншуулвал илүү хүчтэйгээр ажиллуулсан ингээд сайн бүтнэ. Тэр юу игээд байна вэ гэхээр бохир энергийг нь цэвэрлж өгөөл энерги имжлэл тэнд хийгдээд байна л гэсэн үг байдаг. Тэгэхээр бас юм итгэл үнэмшилтэй сүсэг бишрэлтэй байх тусмаа ер нь бол энерги имжлэгээ илүү сайн нөгөө хүнд нь ирдэг гэж үздэг л дээ. Түгээ тийштэй эн чинь бүхэл бүтэн энерги гэдэг чинь өөрөө бодол гэд байхад л имжлүүлж байгаа юм байна өрөө энэ шал худлаа энэ вид хоёрын намайг имжилдэг гэж юу гэдэг ингээд ахаар бас угаасаа тийм болог үсгдэг гэсэн үг шүү тийм. Блок үсгчдэг. Тэгээ энерги имжлэхийг хийхэд угаасаа нөгөө хүнээс юм зөвшөөрөл ч юм уу тий сайн гэж хэлж ойлгуулж агаад одоо бид нар чинь заавал нөгөө хүнтэйгээ ярилцчихийж зөвшөөрөл авч ийж гэдэг ч юм уу одоо тэр дээд сүнсэн би энэ бас ингэж зөвшөөрч ийж нөгөө хүн нь өөрөө ингэж зөвшөөрч ийж за би хийлгье гэж ийж ер нь хэлэгдэг. Түүнээс одоо таньж мэдхгүй хүмүүнийг те наатахыг чи имчилж харж үзээчгүй хүнээ тэгж юусаа болохгүй. Тэр бас юм болчихлаа л да. Мдээгүй байхад нь архины имчилгээ энэ төр хийлгэх гээл те бас хүмүүс ч. Бас хүмүүс тэгээд байдаг. Тэр бас болохгүй. Тэгж болохгүй. Тэгээ нөгөө хүн нь өөрөө ингээл үнэхээр имжлэгдээ одоо яаж гэдэг юм дээ тий.
ингээд өөрөө өөрчлөгдөх чин хүсэлтэй байж ээж бас нөлөөлөд байгаа байхгүй юу. Тэгээ бодлын хүчгээд Мгм. өөрөө өөртөө бас итгээд тэнгуут нөгөө хүн бас тэрийг цэвэрлээд тэгэж бас хоорондоо динамик үүсээд байгаа хэл та. Тийм. Тэр бол яг тийм шүү. Өөрөө хүн өөрөө нээлттэй байх хэрэгтэй. Энийг бол хэлэхэд. Холбоос үүсээд. Нэр хоёулаа нэг бясалгал хийж исэн да. Тийм. Хамт бясалгал хийж исэн. Тэгээ би чинь гэхдээ энергийн эмчилгээг угаасаа сураад бид нар бол ер нь ингээ бясалгал байнга хийж бясалгалаасаа энерги авч өөртөө ингэж жоохон хүчтэй болох хэрэгтэй байдаг. Мгм. Тэгээл ерөөсөө бясалгалын эд шидээ би чинь цаашид бусдад түгээгээл. Найзыг бас хамт бясалгал хийгээд өчнөө олон хэлж байгаа л авч хийсэн дээ болно. Тэртээ бас нөгөөх нь хийхгүй тий алга. Алга болчихно. Тэгээ одоо ингээд энергитэй би ингээд чамаар дамжуулаад мэдээж танилцсан. Аа. Ингээ имчилгээ хэлгээд чамаар дамжуулаад ер нь имчилгээ эдэр хийлгээ үзчихэж байгаа. Чи анх яаж танилцаад ер нь яагаад юу нэрийг сонирхох болсон юм? Тэр чинь ер нь бол ээжигээ дагаал Мгм. ээжигээ дагаал энергийн эмчилгээ гээд явсан л та. Гэхдээ тэрнээс өмнө ер нь бол манай гэр бүлийнхэн одоо тэр чигээрээ юм spiritual хүмүүс байдаг байхгүй юу? Мгм. Намайг бүр нэг 14 15 16 тагаас л бүгд ер нь бясалгал хийж эхэлж исэн. Мгм. Гэр бүлийнхэн бүгдээрээ бясалгал хийдэгтэй манайхаа дүү одоо эрэгтэй дүү жоохон байхаасаа ч бясалгал хийж исэн тийм хүүхэд байдаг. Тэгээд энергийн эмчилгээг ээж анх сурч эхлээд тий ингээд намайг бас за ингээд сурыг тий одоо амьдралд амар хэрэгтэй. Өөрийнхөө амьдралдаа энийг хүнд заавал эмчилгээ хийгээд байх албатай биш. Өөрийнхөө амьдралдаа энийг бас хэрэгжүүлээд явбал айгу хэрэгтэй байд юм а гэд авч яваал одоо сургалт мургалтанд нь орсон бохгүй юу. Мгм. Тэгээд тэр чинь амар сонин найзаа ингээд нэг юм spiritual team юм ингээд нээгдэж байгаа юм шиг. Одоо third eye тий гурав дахь Мгм. мөлний нээгдэж байгаа мөн ингээд энерги мэдрээд энерги сураад эхлэнгүүт бясалгалтайгаа хамт ч бас явж байгаа. Тэгээд амар юм сонин өөрчлөлтөнд орт юм лээ. Юмыг ингээд харах үнцэг. Юмыг ойлгох чадвар. Тэгэнгүүтээ яг ингээд амьдралын юм нэг жоохон мөн чанарыг яг байгаагаар нь ойлгож хараад байгаа ч юм шиг надад санагдчихсан анх. Мгм. Тэгснээ бас хамгийн өвгөө нь аа нүд нээгдээд Ахаа. нүд нээгдэнэ гэхээр амар сонин за. Одоо ингээ хүн Нэрээ энерги өнгөтэй гэсэн тий. энерги өнгөтэй. Харин Аа. тэгж яриад байгаа юм да манайхаа. Энерги өнгөтэй. Тэг юм Мгм. болгон угаасаа энергитэй шүү дээ тийм ээ. Бүх Мгм. зүйлд энерги байгаа. Мгм. Аа энергит өөр өөр ингэсэн өнгө бол бас байгаа. Гэхдээ одоо тэрийг ингээд хараад эхлэх бас амар сонин experience байсан л та. Мгм. Тэгээд анх болохоор найз чинь нөгөө нүд нэгдээл тэгээд ингээд хараад эхэлж байгаа байхгүй юу энерги. Мгм. Тэгснээ аа би чи энийг бас багасаа ер нь ингээд үе харж исэн юм байна. Гэхдээ ингээд нөгөө хүн чинь ингээд байнга хараад байгаад ахаар нэг тэрийг одоо нэг юм өөр зүйл гэж одоо бодохгүй шүү дээ. Мгм. Бусдаас өөр юм хараад байна гэж юусоо бодохгүй. Тэнгүүтээ тэгэл орхичдог. Тоодоггүй. Тийм Мгм. л байсан юм байл л дээ. Нүд нээгдээд юу харав? Тэр чи одоо тэгээ иххэн болсон. Ямар ч Мгм. байсан хүний нэг юм чадруудаас хамгийн түрүүнд юу нь ингэж одоо нээгдэх үү гэдг нь бас сонирхолтой байд юм бэлээ. Зарим хүмүүс их сонсгол нь нэгддэг. Тийм юм сонсоод эхэлдэг ч юм уу. Мгм. Тэгэхээр нүд нээгдэх жаахан амар ихгүй юу. Одоо ингээд хараад энерги хараад бол яг гоё санагдаж байгаа. Тэгснээ Өнгө мөнгө хараад аа тий анхандаа бол. анхандаа бол нөгөө өнгө мөнгө хараал гоё юм хараал яваад гэж байгаа юм. Тэгэл гэрэл унтрахын цагт өөр юм харагдал эхэлж байгаа юм чинь. Мгм. Тэгээд тэр бол бас жаахан айлгамаар одоо ингээд харахыг хүсэхгүй байгаа зүйлээ хараад нь штэ.
Тийш дээ. Эвгүй зүйлс хараад байна тийм ээ. Илүү юмд мэдрэг болоод байна. Тэгэл янз бүрийн юм ирээл бас намайг ингэж яхан зулгаагаад байдаг байсан аахгүй юу? Татаж хангаагаад ч юм уу, хаяа унтуулахгүй байдаг ч юм уу. Тэгэл Оо. нэг шөнө бүр ингээд унтчихсэн чинь айгу амар найзад ярьжсэн да нэг 2 3 хажуугаас ингээд хавиргалуу ингээд гоцоогоо зоогоол ороод ирсэн. Анх сонсвол бас би зарс хийжсэн да. Тий, тэгэл би чи өстөө ингээл год гэл сэрж байгаа юм чам. Угаасаа ч нэг жоохон эвгүй юм хараад ч унтчихлоо яачлаа. Тэгээд би амар айгаал. Тэгээ би өөрөө өөрийгөө л хатгамаагүй ганцаар халуун тэр унтчихиндаг тий. Тийш. Тэгэл босоод ерөөсөө амар айгаал аав ээжийнхээ орлоо орж исэн байд юм аа тэрч. Тэгээд аав ээжийнхээ орлоо орох гээд тэ нөгөө айцсан. Очоод би орлоо хамт орчид хөөч гэлүү нэг л юм хэлсэн. Тэгсэн чинь хойноос тэнд цаана инээж шít манай өрөөнөөс. Йоо, одоо Амар би эвгүй. зарс хийж. Амар эвгүй хойно бүр ингээд шоолч инээж байгаа юм да. Тэгээл би бурхан минь. Яа. Ямар амар юм бэ гэдэг. Ямар амар юм бэ? Юу болчихоо гэл эхэлж байгаа юм чаа. Тэгээд найз чинь ер нь бол айгаад тэгээд тэр айдсаасаа бас болоод хай гэж ер нь бодож исэн, шийдэж исэн тэр үед. Одоо ер Тэрэндээ нь энергийн эмчилгээ энэ төр хийдгүү шалтгаан нь тэрнээс болсон шүү дээ, тий бас. Яг хөө тэр үед болохоор найз чинь зүгээр ингээл би харахаа болий одоо хай л гэж бодсон бохгүй юу. Тэгээд бас жаахан айгаад энергийн эмчилгээ энтрээ ер нь бол нэг амар сайн хийж ингэж цаашаа үргэлжлүүлээгүй. Бясалгалаа бол хийж исэн. Бясалгалаа хийхгүй бол ер нь хийхгүй байж бас чадахгүй байгаад идэм мэлээ. Гэхдээ ингээд өөртөө ингээд хаалт тавьчих болно л доо. За би харахгүй гэж ч юм уу тийм. Тэгээд ер нь бол харахаа бол болсон ямар ч байсан. Амар байсан баха. Одоо ингээд төсөөлөх үрчин зүгээр бодит амьдрал дээр харж байгаа юмнууд л ямар стресстэй байдаг вүлээ. Стресстэй ингээл хармааргүй юмнууд байдаг байхад бүр тийм юм гарч ирээд харагдаад үзэгдээд байна гэдэг бол үнэхээр амар мэдрэгдэхэд л амар байдаг шүү дээ. Яг би бас ингээд таротоо хийгээд би байж аад юу алга болчихдог байхгүй юу. Стедиэс бас үзүүлдэг хүмүүс маань мэднэ хүүе чи байгаа юу? Үзэж байгаа юу? Эргэж ирэхийг хүлээж нэдэргээ за зарим нь амар хөөрхөн. Тэнгүүт яагаад алга болчдөг вэ гэхлээр хэсэг үзэл тарот руу ороод ирэхээр эргүүлээд амар мэдрэмтгий болоод тэгээ тэрнээсээ болоод элдв юм мэдрээд эхэлдэг, юм зүүдлээд эхэлдэг. Тэр надад амар хэцүү байгаад байт юм аа. Нэг саяхан болсон шүү дээ. Сая би нэг намар нэг хэсэг бас айгүй эрчимтэй за үзье гэд үзэж эхэлсэн юм аа. Үзэж эхлээл буцаал ингээл ороод тэр нь үзэхгүй байжгаад үзэхээр бас жаахан холдсон байгаад идэг таротосоо. Энерги мэдэрх нь арай муудсан байдаг. Ер нь байнга л ингээл практис хийгээд дасгал хийж өөрийгөө ингээд хөгжүүлж явахгүй бол ер нь холдчихдээ юм шиг байгаа. Тэнгүүд би нэлийн холдсон байжгаад угаасаа өөрийнхөө ингээл 9 to 5 хийгээд байгаа шүү дээ. Өөрийнхөө офис ажлыг хийж агаад буцаад ингээд таротоо үзсэн чинь бас нэлийн жаахан холдсон байгаагаа анзаарсан. Тэгээд буцаал ороод улам хүмүүсээ үзээл нилээн ингээ үзээд эрчимтэй үзээд эхэлсэн чинь кофе шопт сууж исэн. Би нөө хүннүүгийн тэнд идэг Magic Mug заяа. За. Magic Mug сууж исэн аа. Ингээд арт хүн зогсоод байгаа юм шиг санагдаад болдгоо. Би бүр ингээ юм бичээд ингээ journal хийгээд суужсан байхгүй айгүй happy бүр нилээн аз жаргалтай. Тухайн үед амьдрал бас нилээн хөөрхөн тий happy байсан. Тэгээд яг journal бичээ байжсэн чинь тэмдэглэлийн дэвтэр дээрээ ингээл би жаргалтай байна. Одоо ийм юм хийн, тийм юм хийн гэд байжсэн чинь арт хүн ирээд ингээ амьсгалах шиг болсон байхгүй юу? Тэг би ингээ цочоод эргээ харсан чинь хүн байхгүй. Юу хийнч байхгүй. Ядчихад би ингээ хаалгатай ойрхон суудсан заяа цонхон талд. Тэг хүн намайг хэрвээ харсан бол би бүр ингээд олго усрээд эргэж хараад тэгээ байхгүй. Юу ч байхгүй.
Тэгээ буцаж эргэж Яа. харангуудаа би ингээд дахиад үргэлжлүүлээ ямаа битсэн чинь дахиад ард амьсгалах шиг болоод хүн яг миний дэвтэр рүү хараадах шиг байсан байхгүй юу? Дахиад харсан чинь бэдэггүй. Тэгээ би бараг тэнд ингээ 3 удаа зочсон заяа. 3 4 удаа зочиж эргэж хараад байхгүй болохоор нь за гээд жоохон дуу сонсож байгаа гараад явсан байхгүй юу? Гараад явсан чинь би ингээд нөгөө нэг Harry Potter дээр Dementor-ууд хурж ирээд ингээд нэг юм аз жаргалтай дурсамжийн сорчдөг штеп. Тий. Бүр яг тэрэн шиг. Гарч ирээл би гинт ингээл гатаас хаарал болцсон юм шиг санагдсан. Тухайн үед дуус нь ингээ яг намар болж исэн болохоор навч мавч шарлаад айгүй гоё өдөр исэн бохгүй юу. Тэг би ингээд pumpkin spice latte дээр уухгаа орцсон. Тэнтгэх гоё гэж сонсоод тэгээд юу нөгөө pumpkin spice latte уусан аз жаргал маргал байхгүй ингээл сав саарал юм донд орцсон юм шиг болоод тэг би гэртээ орж ирээд хөвтөөд бүр ямар ч энергигүй ирч хүчгүй болцсон. Тэг уйлаад гэртээ орж ирсэн юм. Амар аз жаргалгүй санагдаал бүх юм амар утгагүй санагдаал тэнгүүтээ ямар нэг юм тэрийг одоо юу гэж тайлбарламаар юм бэ? Үхсэн гэх юм уу? Би ингээ үхчээд эргэж ирээд өөрийгөө хараад исэн ч юм шиг заяа тэр тэмдэглэлөө. Эсвэл хин нэг юм байхгүй юм ингээд намайг ингээ харсан юм шиг тийм юм жах юм үхэл мэдрэгддэж штэ. Би тэр юу гэж тайлбарлахаа мэдгүй байхгүй. Үхэл мэдрэгдсэн л гээл тайлбарлачи. Жах утгагүй сонсогдож магадгүй. Гэхдээ яг тиймэрхүү мэдрэмж төрөөд ирээд амар уйлж исэн сандын. Тэг тэрнээсээ болоод айгаад дахиад угаасаа ингэ мэдрэмтгий болчдгоо мэдчихсэн болохоор бас хүзрээ үзгээ болоод бараг 2 сар үзээгүй ах шүү. 11 12 сард огт үзээгүй завсарлага. Юу н аваад нэг нэг үзүүл үзсэн. Гэтэ ингээд бас жоохон болсон. Тэр жахан амирс. Тэгэл ингээд болчхоор буцаад арай гайг болчдөг. Тэгдэг. Тэгээд энэ одоо ингээд угаасаа юм эмзэг болоод тийм ээ нөгөө хүний intuition улам нэмэгдээд өсөөд байна тий. Тэгэхээр иймэрхүү үйл явдлууд угаасаа их тохиолддог л доо. Тэгэхээр энэ дээр хамгийн зөв зам нь гэдэг юм бол ер нь одоо ингээд найз бол ингээд жоохон холтчин тий. Би бас анх холтчихсан байхгүй юу? Ууг нь тэгэх ёсгүй хамгаалаад ингээд өөрийгөө тэгэх ёстой л байх л та. Тий. Хамгаалаад одоо өөртөө ер нь хамгаалалт үүсгээд тэгээд айж бас болтгүй юм шиг байгаа. Айхаараа хүн энерги алдчихдаг. Найз болохоор тэнд одоо хүн хойноосоо ингээд юм мэдэрсэн биз дээ тий. Тэнгүүтээ тэндээсээ айцсан байгаа байхгүй юу. Тэгээд ингээд хид ог цог зүсрээд айж ингээд тэр айцсаас үүсэж байгаа энергир чинь одоо чиний ингээ энергийг тэр хүн гинэ бурхан минь. Тэнд бол тэгэл сороол авцсан байна л да угаасаа. Тийм нилээн соруулсан мэдрэмжтэй. Тийм. Тэгэж бас ингээ хүчтэй сорсон байгаа хгүй. Тэгж 3 4 айж ог зүсэрч гин гэдэг бол тийм ээ. Тэгэхээр айхаар нөгөө хүч ингээд өгчдөг. Тэгээ айхгүй одоо өөрийнхөө ийм хамгаалалт өөрийгөө ингээ хүчтэй гэдгээ мэдрээд тийм ээ. Тэгээд ийм тоохгүй байх хэрэгтэй байд юм шиг байгаа. Надад бол тэгжэл одоо ээж мэж бол зөвлөжсэн айж болтгүй гэд. Тийм тэрэн дээр бас хамгаалалт үүсгээд бясалгаад өөрөө хүчтэй байгаад ирэх юм бол ууг нь заавал тэрийг байхгүй болгоод цухтаагаад ах шаардлагагүй л ах мэдээч. Тэгээ ямар ч байсан угаасаа юуны тулд tarot сурцгаасан бэлээ. Ямар ч байсан орж ирэнгүүтээ би чамаар үзүүлж ирсэн санаж байна. Тэгсэн. Мэдрээд би одоо энэ дэлгүүлөө юм юмаа өөр хинд юу гэж ярихаа мэдэхгүй байна гэд яриад ойлгохгүй алуу чи наатахаа үзэх яг л ард юм байсан би мэдэрсэн гэдгсэн чинь бүр амар сайн санаад байд юм аа. Ял үзэрлээ одоо нэр нь орж ирдгөө хүзэрнийх нь тэр хүзэрний нөгөө Death 3 of Pentacles-тай гарч ирээд тэнгүүд нөгөө зураглал нь болохоор 3 of Pentacles нь нэг юм нэг юм ном шиг юмыг ингээ гуруулаа үдчихэдэг штэ. Ном судар шиг юм ингээд гуруулаа харцсан. Тэнгүүт доор нь Death тайлбарлсан. Тэнгүүт нөгөө Death нь болохоор бүр юм малгай залгаатай нүүр мүргүй юм. Жох юм сүнслэг юм. Тим зураглалтай штэ тэр хүзэр нь.
найз айл хүчрийг яриад байгааг санчлаа. Ахаа би бас нэр нь орж ирдэггүй тэр үзэрнийхээ. Тэгэл яг яалтчихгүй угаасаа байсан байна гэл Тийм. өчсөн чинь амар санаад байна. Тэнгүүт нөгөө чиний амар юм аз жаргалтай байгааг хараад юм амар гой санагдаад ингээд хажууд нь очиж зогсоод энергийн сурцсан байгаад байна гэд. Тийм. Найз бол тэнд ингээд бас гой план маань энэ бичээл тийм. Тэмдэглэл энэ төр хөтлөл тэр чинь бас амар юм хүний гоё passionate энергээр passionate мэдрэмж байгаа байхгүй гоё энергитэй тэрийг хийжсэн байгаа байхгүй юу. Яг тийм юм болж исэн. Тэр бол бас зүгээр тэгэл мэдрэхэд надаа айгүй амар санагдаад хүн үзгээ болсон байгаа шүү дээ 2 сар. Сар гарan ч юм уу тэгжээхэд харж мараад эхлүүл угаасаа хэцүү баха. Хараад эхлэхэд бол ер нь амар байсан. Тэг би тэр үед угаасаа амар эмзэг болцсон л байсан л да. Дөнгөж эхэлсэн тий. Одоо нэг юм хаамах идэж чадхаа болцсон байсан мэт. Гахаамах ч идэж чадахгүй. Гахаамах чи ер нь хамгийн бохир энергитэй маханд авдаг байхгүй юу? Бохир энергитэй хоол. Тэгэд гахаамах гэсэн тийм. Тийм, дандаа л ингээл бохир энергийг л цуглуулж идэг. Ер нь л муухай штт гахаамах. Гэхдээ гэхдээ уул зүгээр л идээд ах шиг л байдаг байсан чи яг тэр үеэр бүр ингээм амар муухай өмхий өндөртэй гээд бүр итгээ болчихсон шүү дээ. Одоо ч гэсэн иддэггүй юу? Одоо ч гэсэн иддэггүй ш найз чаа. Нэг ингээл өмхийг нь мэдрээл. Үгүй тэр чинь амар сонирн болсон юм. Би ч уулна за яавал гэжгээл бас тоохгүй жоохон идэж мэдээд исэн юм. Угаасаа солонгостой амар гахаамах идэж байгаа л ирж байгаа шүү. Сангивсаал идэж чад ирсэн байлгүй дээ. Тий. Зүгээр хамгийн гоё сангивсаал гэл ирсэн хүн чинь тэгээд нэг гэрт гахаамахаар хоол хийцэн байсан юм. Тэгээд би орой ирчээд за хөргөж ухаад хоол байна уу юу байна гээл. Тэгэл аваад ганц 2 л халбагтлуу да. Өнөрөн сонин санагдал тэгэл би өстө юу идчихвэ гээл амар бөөлжиж гаргаал. Тэгээд юусоо дахиж өнөр үзээч чадаагүй. Нөгөөний жирэмсэн эмэгтэйчүүд нэг юмнаас нөө хордлого авчихараа буцаад юусоо ордгоо гэдэг шиг юм болсон биз. Ер нь аль нэг тиймэрхүү юм бас. Тэгээд одоо ч ихсэн өнөр амт нь надаа муухай санагддаг. Гэхдээ одоо яг тэр үед зүгээр би амар юм хурц үнэртэй тийм муухай энергитэй ч юм уу. Тийм хоолнд амар эмзэг болцсон юм байна даа л гэж. Ер нь л амар эмзэг болцсон юм байна даа л гэж өөрийгөө бол бодож ирсэн л даа. Би нэг тийм пост харсан шүү дээ Instagram дээр. Юу чинь spiritual болж эхлэхээр ингээд бие дөрд гарч ирдэг өөрчлөлтүүд билүү? Тийм пост хийсэн. Тэрэн дээр болохоор дуу чимээнд мэдрэг болно. Жохон зожиг болно энтэр гээд тиймэрхүү юм байсан. Нэрэл яг үний юм шиг санагдсан тэр пост. Чимээнд бас нэлийн мэдрэг болчтой юм билээ. Дуу чимээнд. Үгүй харин тийм тэр ер нь чанга ярьдаг хүмүүст амар дургу болчдөг заяа. Тийм жаахан ингээд гарахаар ингээл дургуурэл чанга орилж ярьдаг охтуудыг бүр үзэхгүй. Яа би өөрөө чанга орилж ярьдаг хүн байх үедхөө. Тэр нь багасаад эхэлдэм байлээ. Ер нь ингээд тэмээгүү жоохон сонсоод байх хандлагатай. Тэгээд тийм амар чимээтэй юм жоохон хэцүү. Цонхоо онголгочхоор нөө барилгын дуу чимээ ганц 2 явдсан штэ. Өмнө тоодоггүй л байсан. Бүр ингээд нилийн би ингээд зарс гээгүүлээд цонхоо хааж явах жишээний. Харин тийм ер нь ингэдэг юм шиг байгаа. Spiritual болоод эхлэхээр одоо ингээд доторх дуу хоолой дотоод intuition ингээд хөгжөөд байгаа штэ. Тэгээд энэ доторх дуу хоолой чинь чамааг ингээд намайг сонсоосоо гэсэн нэг ийм хоолойноос гарч ирээд бас чанга ярих гад хичээгээд байгаа хгүй юу. Тэгэнгүүт энэ гадны бидний орчинд байгаа дуу хоолойнууд болохоор байнга ингээд саад үсгээд ингээд толгойд нэм нөгөө сармагчин бодлууд байгаад байна да тийм. Тэр чинь бол ийм гадны дуу хоолой гаднаас орж ирсэн энергийн холбоосууд амар их байна гэсэн утгатай. Тэгээ амар юм чимээтэй
Тэнгүүт дотоод дуу хоолой нь intuition нь ингээд сонсогдмоор байгаад идэх тийм ээ. Тэгэхээр өөрийн ирэхгүй ийм илүү дутуу чимээнд дургу болоод эхэлсэн юм билээ. Аль болох чимээгүй байж, аль болох өөрийгөө сонсож, ботгошоогоо хандмаар ингээд санагдаад. Тэг ингээд дотоод хүн inner child ч юм уу дотоод дуу хоолойгоо сонсоод ажиллаж явж ийснаа бүр хаяад энэ бүгдийг хаяад хэсэг одоо ажилт гэдэг юм уу материалын зүйлд ингээд санаа тавиа явдсан шүү дээ хүн. Угаасаа хүний амьдралд мөнгө хэрэгтэй, ажил төрөл дээр бас стресстэй юмнууд байна, карьер хөөж ийн гэл ингээд явж агаад буцаад эргээ харахаар амар стресстэй болсон байт юм лээ. Ер нь ингэж бүр бүтэн тэгж надад орхих бол айгу буруу санагдчих шүү дээ. Ер нь хүн ингээд бясалгаад дотоод дуу хоолойгоо сонсоо тэг ямар нэгэн сүсэг бишрэлтэй заавал одоо Иесуст ч юм уу буддад итэг гэхгүй ч гэсэн энерги гой сайхан зүйл yin yang гэд ингээд итгэжих бас хэрэгтэй юм шүү байгаа. Тэгэхгүй болвол хитрхи ингээд материаллык зүйл рүүгээ би ингээд анхаарж агаад эргээд харахаар бүр амар холцсон байгаад идэг дээшээгээ. Тэгэхээр тэрийгээ дагаад яг уу амар буруудаад муудаад байгаа юм байхгүй ч гэсэн айгүй стресстэй болоод нэлийн кортизол нүссэн тийм. Кортизол нүссэн жижиг сажиг юмд бухимдуу болцсон тийм бол өөрчлөлтүүд айгүй анзаарэгдэж байгаа байхгүй юу? Хүний амьдралд заавал байх хэрэгтэй ингээд амьдралынх нь нэг хэсэг юм байна да гэд би одоо бүр боддог болчиход байгаа шүү дээ нэг. Яг үнэ. Тэр бол баланс л явагдчихээн л та тэрэн дээр хүн чинь угаасаа юм дээшээ одоо титэм хүртнээсээ дээшээгээ тэнгэрлэг холбоосоор ингэж холбогддог тийм ээ. Тэнгэртэйгээ дээшээгээ ингэж холбогддог. Тэгээд хөлнөөсөө доошоо үндэс хүртнээсээ доошоо газрын холбоос гэж бас байна. Тэгэхээр тэнгэрлэг холбоос, газрын холбоос аль нь л юм хүчтэй сайн холбоотой байж иж хүн ингээд амьдралд яг ингээд зөв явж ийн да тийм ээ, зөв замаараа, зөв урсгалаараа. Хит ингээд дээшлэхээрээ хит дээшлэн гэдэг нь хит сүнслэг болоод хит юм агаарын юм бодоод ч юм уу, хит spiritual болоод тэгээд ирэхээр газрын холбоос ингээд сулраад ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр ингээд нөгөө ажил амьдрал нь ингээд жоохон бүтлгүй ч юм уу. Нэг л spiritual хүн те нэг л гоё юм spiritual хүн нэг л юм агаарын юм ярьсан хүн л болчих гээд байдаг. Хит газар руугаа ойртоод ирэхээр нөгөө тэнгэрлэг холбоос нь сулраад ирж чинь тий. Тэгэхээр найзын түрүүний хэлсэн шиг жижиг сажиг зүйлд бухимдаад идэг, уурлаад идэг. Тийм юмыг том зургаар нь харж чадахгүй. Том зургаар нь харж чадахгүй нөгөө жижиг чулуунда бүдрээд байгаа байхгүй юу яг яалтчихгүй. Яг үнэ. Яг үндэ тэр миний амьдралд нэг амар нөлөөлөхгүй зүйл байхад тэрийг би ингээл бүр татаж авчирч стресстэй л тэгээд идэг болчтой юм билээ. Тэгэхээр бол бясалгал бол заавалчгүй байх хэрэгтэй юм шиг санагдсан. Тэгээд заавал бясалгал гэхээр айгүй жоохон хүн сонсогдоод байгаа бол өглөө босоод нэг хэдхэн минут 5 минут утсаа оролдохгүйгээр нэг юм affirmation хэлдэг штэ. Өөртөө ингээд талархаж байгаа зүйл мүлээ бодоод тэр чинь бас бясалгалын нэг юм хөрхөн богинохон ч гэсэн нэг хэсэг байгаад байгаа байхгүй юу? Тийм. Надад ийм байна, баярлаа, ийм байгаадаа баярлаа гэ байгаа зүйлдээ талархаад за ийм зүйлд би талархаж ийн илүү их надаа ингээ орж ирэх болтгоо гэд хальтхан бодоод босч ирээд өнгөрүүлсэн өдөр босч ирэнгүүтээ зүгээр яарч сандраал амар стресстэд гарсан өдөр хоёр бүр шал ондоо өнгөрөөд идэв шүү дээ. Анзаарч байхад. Яг үнэ. Бас нэг хийж болох зүйл бол зүгээр л залбирах. Итгэл үнэмшилтэй байх. Залбирах гэдэг бол залбирлаар бас нэлээд их энерги орч ирдэг. Юу сая чамаа ингээд залбирал гэд хэлсэн чинь гинт саяхан нэг болсон кейс санаанд орчлоо. Би унтаж чадахгүй нэг жоохон стресстэй байгаа штеп. Стресстэй ч байх вэ? Тэр бол стресс биш жоохон юм anxiety маягийн гэх юм уу жоохон түгшрэлтэй. Одоо хүн болгонд л тийм байгаах ингээл ажиллаа боддог ч юм уу, амьдралаа бодоол, мөнгө төгрөгөө бодоол, цаашдын төлөвлөгөөгөө бодоод би тэгээ ингээд айгүй их юм төлөвлөдөг. Төлөвлөгөөний дагуу явахгүй ч юм уу, өөрийнхөө төлөвлөгөөний дагуу юмаа хийгээгүй үед айгүй ирээдүйд болоогүй юмд айгүй их санаа зовх гээд идэг төрлийн.
Тэгээ ингээ anxiety хөдөлждөг. Тэгээ саяхан нэг унтаж чадахгүй гинтл нэг ажлынхаа юмд санаа зовцсон юм аа. Тэгэл яана маана гэж бүр хаасан зуны юмд санаа зовоод одоо хаасан ч одоо юу хаяанд ирлээ. Тэгтээ нэг 7-8 сарын юмд санаа зовоод өстой би тэгэхэд одоо яана тэгж би зохицуулах уу ингэж зохицуулах уу гэж бодоо байжснаа гинт за болох юм болох цагтаа болно. Намаа ингээ universe харж байгаа. Намайг хайрладаг, ивэдэг юм чинь миний ажил төрөл бүтчих байх тухай үедээ сайхан болчих байх гэдэг гэл нэг боддөө штэ хүн. Тэгэж бодоод эхэлсэн чинь нойр хүрээд эхэлсэн. Би бүр яг унтахынхаа өмнө тэрийг бодоод стресстэй миний бүр ингээ нойр бүр яод өгсөн байхгүй юу? Тэгэл ингээ бодоод эхэлсэн чинь буцаад ингээ нойр хүрээд тайвшраад ингээ булчин зангирсан байснаа ингээ тавирж байгаа юм шиг тийм мэдрэмж надад төрөөд тэр үед нь би ингээд жижиг сажиг юмнаас болоод амар стресстэй дэсэн нь ерөөсөө ийм юм хийхээ болцсон байсан та бас холбоотой юм байна да гэж бодсон мэт юм. Ер нь яг энерги бохирдох үед яг юу болтыг одоо бохирдоод бүр айгу удаан явчлаа штт. Тэглээ гэхэд ер нь юу болох уу хүнд? Тэр тэгээд хүн өөрөө хэр эмзэг байхаас бас амар хамаарна л та. Зарим хүмүүс болохоор нэг амар нөгөө юм эмзэглэж ингээд бие дээр гарч ирж байгаа өөрчлөлтийг мэдрэхгүй одоо бохир энергетик удаан яваад байна гэж үзье тий. Тэгээд удаад бүр амар удаад нөгөөх нь юм бит болоод ирэхээр бит юм жоохон өвчин үүсэх гэдэг. Өвчин ширж авчрах гэдэг. Хэрвээ ямар нэгэн өвчин байхгүй бол одоо хөлн дээр нь суудсан байвал нөгөө хүн чинь хөлөө гимтээдэг ч юм уу. Асуудал одоо жоохон тийм сөрөг зүйл тэр бохир энерги нь хүний бие рүү махан бие рүү татаад нь штэ. Эхэндээ бол эмзэг хүмүүс одоо сэтгэл санааны байдлаас эхлээл тэрийг явуулна бол мэдэж мэдрэх хэрэгтэй л дээ тийм ээ. Өөрийгөө бас чагнажих чухал байгаад байна тийм. Тийм чагнажих чухал байгаад байна. Тэгээд нэг жоохон онцгой санагдаад тийм сэтгэл санаа хямраад ч юм уу сөрөг зүйлүүд бодоод стресстэд, депресстэд гэд тэгээд нэг биеийнхаа эн тэнд бас хүндүрлээд байвал ер нь бол жоохон бохир энерги суугаад ин шүү гэсэн утгатай. Тэгээд би өөрийнхөө бие давстай усаар цэвэрлээ, давстай бантай усанд ороод ч юм уу тийм лав хүүж асааж бас тойруулаад гээд юм жижиг сажиг энэ бол жижиг сажиг юм бохир энергиудыг энергийн хүрээллээс ингээд ауранаас аваад явж харгууд байгаа байхгүй юу. Тэгэхээр бүр ингээ удаан бүр амар удаан бодоол бит болгоцсон бүр юм шигдсэн байгаа тий чакранд ингээ бүр гүнд нь орцсон байгаа тийм энергиудыг бол энерги эмчилгээ хийлгэж алуугалахаас өөр арга байхгүй л тий. Найзд яаж мэдрэгддэг вэ? Сөрөг бохир энерги. Үгүй харин сая яг чамайг ярьжсэн чинь бодлоо. Би нөгөө нэг саяхан solar plexus дээрээ амар том юм дарцсан байна гэд чи нэг цэвэрлэг үгүй юу? Тий. Саяхан миний бас нэг хөл өвдөөд тэгээд нөгөө хөлөө имжлүүлэе гэсэн чинь хөл нь гайгүй байна. Solar plexus гэд яг нөгөө хүний өөртөө итгэл эрч хүч эдрийг хариуцж идэг яг тэр голын гидсэн дээр байдаг хүрд гэх юм уу? Тий, наран сүлжээ хүрд. Тий, наран сүлжээ хүрдэн дээр чинь бүр амар том хар юм дарцсан байна гэд авч өгвөө. Би ахуулваа. Тэгээд би ер нь өөрөө ч анзаараагүй юм бэл амар өөртөө итгэлгүй болцсон. Би ч одоо яхаараа намайг хүн сонирхдаггүй. Ийм хөөрхөн охиныг энтергээ солиордог хүн чинь гинт нэрэл бас өөртөө итгэлгүй болоод нэг 2 сар явцсан байсан мэлээ шүү. Өөрөө мэдгүй. Тэгээд яг тэрийг ахуулаад маргаашнаас нь би ч нэрээ юу хин блэ юу илээ гэл нөгөө нэг санаж эхэлж байгаа юм чи тэрийгээ би ч ийм хүн байж яхаараа би гэл өөртөө итгэлгүй байдیں۔ Би ч I'm the prize, I'm catch гэл зөөр нөгөө нэг толтойгоо хараад яриад толинд харах нь ихсэл тол руугаа үнсэлт илгээгээл Нэгтэж өгч байгаа юм чи бүр гэхдээ яг тэгээд тийм болцсон байгаа нь анзаараагүй. Бохирдоол хөөрхий таваас энерги нь бохирдоол solar plexus дээр нь хар юм дараал өөртөө амар итгэлгүй хүмүүс харахаар юуг нь яна надаас юу хараад байгаа юм бол ч гэдэм үү тий.
Мгм. Үн нэг сонирн болчдөг доо. Тэг би болохоор Тийм. insecure байдал хамгийн дургу байхгүй юу? Тэг Мгм. insecure байгаа хүний гэрлийг жоох ингээ бөхөөгөөд идэм юм шиг санагдаад идэв. Өөрөө insecure байгаа зүйлээ нөгөө өөрөө insecure байгаа учраас нөгөө хүнээсээ өө энэ өстой ямар гоё юм бэ? Ийм гоё байна. Чи өстой гоё харагдчих шүү гэж хэлэхийн оронд энэ хүн ийм биш юм байна. Гэтэл би ийм штэ гэдэг ийм харьцуулаад эхэлдэг. Тийм. Тэрнээсээ болоод ийм jealousy буюу атаархал гэдэг юм үүсдэг. Тэгээ тэр чинь бол бүгдээрээ л ерөн сөрөг бодол, сөрөг сэтгэл хөдлөл шүү дээ. Тим юмд амар дургууд тэгсэн чинь өөртөө итгэлгүй бас нэлийн удаан явцсан байж агаад нэрээ solar plexus-ийн амийг ахуулсан юм байна. Хард арцсан байсан юм ба. Тэр Харин бол нэг тийм. удаж ч мэдрэгдээгүй өстө маргааш өглөө сэрэл нүгэж чаа. Боточ бүжиглээл толинд хараад гой гой хувцсан гаргаж ирж өмсөөл хүн амтан лөө хаарч ирмээл баг зүгээр. Нээц айгу гой юм бичсэн л орч ирсэн л дээ. Ялцчихгүй Тий, биш сэрхэд тэгээд чинь инээд би хүрэл. тийм I'm a catch гэж хэлж байгаа сте. Харин тийм. Уул амар хөл мөллөө имжлүүлнэ гэл тэгээд үгүй ээ наад наран сүлжээд ир чи юм байна гэл тэгсэн чи тийм үү ямар сони ингээл амар сас ядж хахад Харин тийм амар састэй байх эсгүй бараг тэгэх гээд байгаа. ямар сони ингээл гайхаж байхаа л. Тий. Тэгээд найз бол өөртөө бас self awareness ихтэй л дээ. Тэ Тийм өөрийгөө ээ. ингээ сайн анзаарч харж чаддаг. Тийм болохоор одоо нэг энерги эмчилгээг бас айгүй хурдан хүлээж аваад ихтгэл үнэмшилтэй ч байгаа. Тийм болохоор хурдан хүлээж аваад өөрчлөлтийг нь бие дээрээ бас айгүй сайн мэдэрч байна л та. Ихэнх хүмүүс ер нь тийх чадвартай. Гэхдээ заримдаа хүмүүс болохоор жоохон өөрийгөө хаах гад эсвэл нэг өөрчлөлтийг нь тийм хурдан мэдэрч хүлээж авахгүй байх хандлагатай байгаад идэг. Тэгтээ ингээд бохор энергийн цэвэрлээд тийм ээ бүр ийм амар л бохор байдэн шүү дээ. Ер нь хүмүүсийн энергийн бүрхүүл ер нь бол бас хэцүү шүү дээ. Тийш удаан ч бас цэвэрлэхгүй яваа. Тэгэл жоохон сүргэн бодохоор бас үүсчээд байгаа болохоор тий. Тийм болохоор тэгээд амар гоё юм гэрлийн энерги явуулж өгөөд ингээд ирэхээр бол үнэхээр ажил үйлс бүтээд сэтгэл санаач дээрдээд тийм ээ. Тэгээ хүн хүнээс хамаарат бас оролтууд олон байх шаардлагатай бас үе байна л да. Найздаа бол ингээд ганцхан оролтоор тийм ээ. Нэг цэвэрлээл, нэг solar plexus-ийн цэвэрлж өгвөл сэргээл алга болсон байгаа. Тийш амар өөртөө ихтэй болоод үгүй одоо бодоод байхад би тэгж solar plexus-ээ янзлуулаад гэдэг байгаа шүү дээ. Тэгэл гарч яваад миний social life айгүй итгэвтэй болсон байгаа биз. Чи боддоо. Тийм байгааз. Тийм Үнтэй байна, тийм байна. харилцаа хүртэл нөлөөлчихөж байгаа байхгүй юу? Тийм. Тэр чинь угаасаа аргагүй. Өөртөө их хүн итгэлгүй байхаар одоо яаж хүнтэй очиод хайтайхан яриа өрнүүлэх юм бэ тийм биз дээ. Тийштэй ингээ хэлжүүл тэнийг санагдах болов тгээ хэлжүүл яах бол гээл бас бие хумаад хэлж байгаа байхгүй юу? Тэгэхгүй тэгэл өөртөө итгэлтэй хүн чи очиод зүгээр инээгээл ингэсэн тэгсэн гээл ер нь юм амар өөртөө итгэлтэй secure байгаа хүн цаанаасаа мэдрэгддэг шүү дээ хүнд. Тэгдэг. Цаанаасаа мэдрэгддэг. Гэ гэрэлтэй байгаа юм шиг санагддаг. Амар тайван чийл байгаа нь мэдрэгддэг. Тэр нь бас юм attractive тий. Тийм Сэтгэл тэр татмаг. нь сэтгэл татдаг. Тийм яг тийм. Өөртөө итгэлтэй хүн бол угаасаа хамгийн л гоё харагддаг. Заавал амар үзэсгэлэн төгөлтөр ч юм уу зүгээр 90 байж иж attractive гэл татам гэсэн үг биш. Хүн чи ер нь өөрийнхөө байгаа өгөгдөлтөө айгүй гоё өөртөө итгэлтэй. Тэрэндээ ингээд ганхдаггүй байхаар л амар гоё харагддаг юм л шүү дээ. Тэрэнд бас энерги имжлэх аюу хэрэг болж байгаа байхгүй. Надад нэг асуулт байна. Тэгвэл тэгээд байгаа шүү дээ. За яг ингээд энерги имжлэгээ хэлэгчж байгаа. Нэг удаа ингээ хийлгээ бас гоё болчдөг. Тэрийгээ яг яаж ингээ хадгалж цаашаа явах хэрэгтэй гэдэм бэ? Тэг ингээ бид нар багаар өөрсдөө одоо ер нь энерги цэвэрлээд ах боломжтой. Давстаа уснаас өөр ер нь одоо бодол модлоор ч юм уу. Яг яаж тийх үү? Бас тэр болгон одоо 7 хоног болгон ч юм уу сар болгон цэвэрлүүлээд ээж бас чадахгүй үе байгаад байгаа шүү дээ энерги имжлэгээ хэлгэж. Тийм. Мөнгө санхүүтэй холбоотой асуудал байна. Эсвэл одоо зав зай ч юм уу. Тим үед яад юм бэ? Ер нь бол хамгийн зөв сайн арга бол бясалгал хийх л дээ. Зүгээр өөрөө ямар нэгэн мөнгө төлөхгүйгээр
хийе гэвэл нэрээ бясалгал хийх. Дасгал хөдөлгөөн йог ялангуяа маш сайн нөлөөтэй. Йогийн дасгалууд өөрөө хүний ийм нөгөө жижиг хүрдүүдийг айгуу сайн цэвэрлж өгч яадаг байхгүй юу? Амьсгалын дасгалууд мөн. Амьсгалын дасгалууд, урт гүнзгий амьсгал, одоо йогийн амьсгал гэж байдаг да. Тийм. Гидсээ төмбөлгөж амьсгаа аваад нэг 5 хүртэл тоолж түгжээд тэгээ буцаагаа гаргаад дахиад 5 хүртэл тоолж түгжих. Ингээд хийхийг бас йогийн амьсгал гэж ярьдаг. Энэ өөрөө бас энерги айгуу сайн цэвэрлж өгдөг. Энерги бас айгуу сайн сэлбэж өгдөг. Тэгээд идэм бах та йогт явахаар амар гоё тайвшраал Мм. жижиг сажиг юмнуудаа мартчихдаг шүү. Тийм. Тэгэхээр йог өөрөө тэгж энергийг ингэж цэвэрлж өгч яадаг байхгүй юу? Дасгал хөдөлгөөн бол ер нь бол маш сайн үр нөлөөтэй. За тэгээд ер нь л ийм жижиг сажиг зүйлд санаа зовхгүй байх. Стресстгүй байх. Юмс ер нь ингээд урсгалаараа тийм ээ амьдрал угаасаа явдгаараа ингээд жамаараа явна гэдэг нэг ийм менталитиг одоо юу гэдэг юм universe is doing its job те it's in God's plan гэх юм уу те Бурхны тавьсан замнал план гэдэг ч юм уу нэг иймэрхүү зүйлд итгээд юмсыг ингээд жоохон тайвч орхиж чаддаг байхаараа хүний бодол бас юм цэгцтэй тийм ээ стресстэй байхгүй сөрөг зүйл бодоод байхгүй за ер нь бол ингээ болно доо тийм болохоор ийм шашин релижнүүд болохоор бас хүнд хүчтэй нөлөөлдөг байгаа байхгүй юу өөртөө ингэж стресс авахгүйгээр за бурхан л мэдж байгаа гэл ингээл хайчдаг Тийм ээ тийм. Яг. Би чинь огт юугүй байжгаад шүтлэггүй. Бурханд итгэдэггүй. Айгуу сонирхон байсан шүү дээ. Тэгээд хайр сонирхоод энерги энтер гэж агаад universe итгэдэг болоод энергит итгэдэг болоод бодлын хүчинд итгээд manifest гэдэгт итгэдэг болоод эхэлсэн чинь айгуу ингээд амар юм бэлээ шүү дээ. Шашин хүмүүсийг яагаад айгуу шашин шүтээд байгааг нэлээд ойлгосон юм аа. Сэтгэлийн амар амгалан бас авчирчдсан билээ. За universe надаа илүү одоо ертөнц миний төлөвлснөөс илүү юм надад төлөвлөсөн байгаа болохоор миний энэ бүтсэнгүүдээ гэдэг миний тэр майндсет харах үнцэг намайг амар олон ийм уналт сэтгэлээр унах уналтч байд юм уу одоо салалт те хүнээс тийм юмнаас би ингээд хамаагүй гайгүй гарч ирсэн сэтгэлийн одоо хүчтэй гарч ирсэн бас тийм бодлууд майндсетүүд байсан. Тэгээ би хүмүүс ингээд шашин шүтлэгтэй болд юм байна да гэж бодож байлээ. Тийм болохоор тэгээд ер нь бол сүсэг бишрэлтэй тийм ээ итгэл үнэмшилтэй залбираад бясалгаад гэдэг ч юм уу сүнслэг байдлаа сүнслэг юм spiritual замаа бас ингээ хаяхгүй амьдралынхаа хажуугаар материалын газрын амьдралынхаа хажуугаар бас ингээ авч яваад тийм ээ балансаа бариад л ер нь бол явах хэрэгтэй л тийм дасгал хөдөлгөөн мэдээж маш сайн хийх хэрэгтэй. Хэрвээ үнэхээр одоо амар ийм хүнд байна тийм ээ одоо энерги имчилгээ хийхгүй удаад энерги өөрөө ингээд цэвэрлүүлэхгүй удаад энерги бохор энергитигээ удаан явчихаар бас жоохон ийм хууч өвчин үүсчдэг хүнд. Тэр нэрийг бол өөрөө ингэж йог хөдөлгөөнд австаа ус гэдгээр цэвэрлэхэд бас хэцүү шүү дээ тийм ээ. Тийм үед бол энерги бол бүрэн цэвэрлүүлэх эмчилгээнд ер нь хамрагдах хэрэгтэй гэж бол хэлнэ. Өдөр тутамдаа бол хичээгээд явна. Өдөр тутамдаа тэгээд явна. Гоё юм бодоол. Тэгээ бүр болохгүй овоорсон solar plexus-ыг даруулсан байх юм бол эмчилгээ хийлгсэн зүгээр байна. Эмчилгээ хийлгсэн зүгээр байна. За тэгвэл энергийн талаар энерги эмчилгээний талаар бол нэг иймэрхүү зүйлс хүмүүстэй хуваалцъя гэж бас бодсон байгаа. Тэгээд дараагийн подкастаараа бид хоёр ховсын эмчилгээний талаар ярина. Манай стерео болохоор бас ховсын эмчилгээнд орж үзсэн байгаа тий. Тэгээд тэр туршлагаасаа хуваалцсан. Тэгээд ер нь бол бас ингээд сонирхолтой сэдвүүдээр
цаашдаа ярилцаад улам илүү зүйлсийг бас хүмүүст хүргэе гэсэн бодолтойгоор бид хоёр бас подкастаа хийж байгаа. Та бүхэн маань мэдэж авъя гэсэн сэдв байвал тийм ээ бид хоёрыг яриасаа гэж хүсэж байгаа сэдв байвал бас сэтгэлдээ илгээж комент хэсэгт үлдээгээрэй. Тийм ховсны талаар гэх юм бол бүр mind blowing манайхаа би бол өөрөө сонирхож орж үзээд тэгээд бас нилийн сэтгэл санаа савлаа гарч ирсэн байгаа. Тэгэхээр тэр талаараа бол хуваалцсан гэдэгт айгүй баяртай байна. Хүмүүстэй ер нь энийг чалчиж ярьж хуваалцмаар байсан. Гадагшлуулмаар байсан. Тэгээд энергийн эмчилгээний талаар гэх юм бол ер нь энергийн талаар гэх юм бол бид хоёр бол нэг иймэрхүү сэдвийн хүрээнд дэд сэдвүүдийн хүрээнд ярьчлаа. Гэхдээ та хэдэд бас сонирхож исэн мэдмээр байсан зүйл байвал комментээр оруулах юм бол бид хоёр уншиж агаад дараагийн ховс ярихдаа бас нэгтгэхэд ярьчих болнох тийм. Болно бол. За тэгээд та бүхэндээ энэ хүртэл сонссонд маш их баярлалаа. Дараагийнхаа дугаараар уулзцгаая. Баярлалаа. Баярлалаа.